Just nicht erachtere, kısaca. Байгаль номер санта байж болох юм сан. За энд нэг асуулт. 10 жилийн хүүхэд шууд гадаад сэтгэлээр сууц боломжтой юу? Болно. Америкт ACT үн. Англид бол A level, IB, бүр нэг International Bachelor гэдэг шалтгаан байна. Тэгээд A level-ийг Монголд нэг газар байдаг. Миний мэдлэг 2-3 жил өмнө. Гэхдээ би ямар ч сургуулийн талаар би хэлж чарахгүй. Тийм бол тэр ACT ч юм уу, A level ч юм уу тэр мэдээлэлүүдтэй хүмүүс өөрсдөө олж байгаа юм. Тэгээд хэрвээ би Америкт яаж 10 жилийн хүүхэд яаж сургуультаар мэдээлэл гүйцэтгэж хэрэгтэй бичээд тавьсан байгаа даа. Ер нь бол тэндээс сургууль олох, сургуулиудаа бол өргөлүүдээ олох, өргөлүүдээр юуг хаах талаа нь болоо зөнтэй бичээд тавьсан байгаа. Тэгээд тэгээд болоод уншичихад амар болов. Нийлэн урт, асал нийлэн урт нийлэл урт юм байна. Тэгээ нөгөө нэг юм юм шиг санагдаж штэ. Америк одоо англиг харьцуулбал англи бакалавр, Америк бакалаврын тэтгэлэг арай илүү их болцсон сайтай баг тий. Тий. Арай илүү олцсон тий. Америк хамаагүй их болж байна. Англи бол тий бакалавр бол жоохон хэцүү. Би яг нөгөө бакалавртай явах гээд бас тэтгэлэг тухай дээр тодорхой юм шиг судалж байсан. Тэгээд бүх хүмүүс аяа өрцөв штэ гэж надтай өгдөг байсан. Яг бас хэрнээс үнэл яг тодорхой бас хувийн scholarship өгөн сэтгэлээ өгөн тэгээс бүр яг Америк шиг одоо 100% top сургууль нь хэмсэн ш бүр санаасаа сургуулиас нь бүтэн одоо ямар нэгэн байдлаар зээлч юм уу тэтгэлгээ даа гэсэн юм бол англид бас харцсангүй бас баг гэдэг юм шиг байна. Тэр бол яг нөө нэг нэгд бол нөө нэг солин ялгаа байгаа юм л да. Тэгээд дээрс нөө нэг бус орны бодлого гэж байгаа юм л да. Яг тэр нөө нэг Америк сургуулиуд маань яаж тэгж шин гэж айгүй тэтгэлэг болдог гэхээр санхүү саад явуулдаг. Одоо нэг суул боломжтой одоо нэг бүрэн боловч одоо энэ шин баасаа тийм. Тийм энэ тэтгэлэгчдээс нөгөө нэг тодорхой хэмжээг одоо төс бакалавр ойднууд, мастер ойднууд, доктор ойднууд гож өгдөг шиг байна. Тэгэхээр Америкийн бакалавртаа илүү англиас их бод юм шиг байна. Тэгээд аюу боломж өндөртэй. Тэгээд энэ англид болохоор докторийн хөтөлбөрүүдийг аюу бод. Докторын нэрээ бүрээ гэсэн. Гардууд гэж аюух одоо тэтгэлэг одоо санхүү аюух байдаг. Тэр бол тэгэл одоо нэн соёл бус оны болон шалгаа юм л та. Тийм ээ. За, дараагийн асуулт юу вэ гэдэг нь асуулт юм да. Тэгвэл ууш уу? Тийм. Тийм. Эсрүүл төрөх актан хэлний хэвлэг ихэ сурах бай. Айс болон бус төрлийн шавлалтын эсэмэс тис өөр юм болох онцгийн хамгийн төгслөлт тал болох шинжилгээс эхлээд тусгасан эсрүүлийн академик хэсэг ихэнх бий сурах бай. Энд би ч бас бич ярьж болох юм. Хоёрлаас нь ярьчих уу? За хоёрлаас нь ярья да. Шиний зүгээс юу вэ? За би хэлэх үү? За за. Юу? Яг академик төвчний англи хэл гэдэг хэлж байгаа шүү дээ. Тэнгүүд нөгөө би болохоор яг тэндээс очиод сурсан л та нөгөө магистртаа ороод нөгөө нэг энэ нөгөө пейпер бичих маань миний хувьд айгүй бас хэцүү асуудал байдсан. Бүр яаж тийм болох юм бол тийм бичнэ ч юм уу? Тэгээ бүр баг багаар бичээд явж байгаа гэж хэлэх юм байлээ. Тэгээ нөгөө яг яаж бэлтжсэн мэхээр нөгөө сургуулийнхаа нөгөө writing center гэж байдаг. Тэндээс тэндээр очиж айгүй их нөгөө paper-ээ бичсэн юм айгүй шалгуулдаг байсан. Тэгээ англи нэ академик төв нь болохоо plagiarism гэж нэг аюултай юм байдаг шүү дээ. Одоо хүний бичсэн юм их хулгайч юус болохгүй хэрэг хулгайсан бол чинь одоо тийм академик төвшний гинт хэрэг гэж үздэг. Тэгээ магистр доктор төв шин байж боломгүй зүйл болохоор тэрийг бас би бүр айгүй сайн за энийг л юусэн бүр айгүй сайн сэргийлэх хэрэгтэй шүү гэдэг. А writing center дээр авчиж байна шалгуулдаг. Тэгээд нөгөө одоо эндээс сэргийлэх юм бол citation айгүй зөв тавьж сурах хэрэгтэй. Нөгөө academic төвшнөд болохоор яг нөгөө форматууд өгдөг. Одоо
MLA ч юм уу эсвэл нэг форматууд яг ямар форматаар бичиж байгаасаа хамаарал сайт хийхдээ нөгөө нэг яг тийм юм уу гэдэг вебсайтууд дээр нөгөө сайт хийхдээ яг яаж сайт хийх вэ тиймэрийг бас мэдчих хэрэгтэй юм лээ бас нөгөө сургууль дээр очингууд нэг номын санд нь номнууд байгаа тэгэхээр тиймээс нөгөө уншиж судлаад яг яаж зөв бичих хэвтэй юм тэгээд яг бичгтэй болохоор нэг амар одоо академик гэдэг нэг амар амар лаглаа хөг мөг ашиглаад идэг юм бол тат дээр ерөөсө гараагүй яг тэгээд би зөвөр ингийн яг мэддэг үгээрээ тэгээд яг хуу одоо дүрмээ зөв ашиглаад ингээ бичээд янгуут би одоо нэг өөрийнхөө бодлыг биччихэнгүүт өөрийнхөө support хийх нэг research ч юм уу судалгаа нэг өгүүлбэр одоо нэг одоо интернет дээр нэг айгуу гоё вебсайтаас ингээд одоо юу гэдэг одоо том том вебсайтуудаас ингээд нэг хэсэг нь авахтаа ахаараа тэрийгээ сайт хийгээд одоо одоо юу гэдэг хэштег юу гэдэг хэштег чирэш нөгөө нэг юм код хийгээд тэгээд янгуут юу болчдаг ингээд сайт хийж байгаа өөрөө одоо бодлыг дэмжиж байгаа бүр яг том аргумента гаргаад ичиж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд тэрийгээ явуул ирээлүүд зүгээр юм лээ. Тэгээд бүх бүх санаагаа ингээд ерхэд нэг дэмжих юм уу да нөгөө судалгаа ихтэй айгүйх цаг зарцуулдаг. Тэн дээр л цагаа зарцуулсаа тэгээд өөрийнхөө бодлыг дэмжих юм бол өөрийнхөө юугаараа айгүйсэн дүрмийн алтаагүй биччихвэл бол тэгээд нөгөө writing center тэгээд профессоруудаа айгүй байгаа office hours гэж байгаа. Тэн дээр нь очиж уулзаад наа нь одоо submit хийхээсээ өмнө сайн хянуулдаг ч юм уу тэр байдлаараа айгүй сэргийлэх боломжтой байгаа. Тийм болохоор айгүй олон аргууд байгаа. Тэгээд дараа нь болохоор юу гэвэл академик шүүмжлэл сэтгэлгээ гэсэн шүү дээ. Шүүмжлэл сэтгэлгээнд болохоор юу? Уулын манах нэг хайхтар шүүмжлэлээр бас муудахгүй байхаа гэж бодож байна. Тэгээд айгүй сайн шүүмжлэл гарч удах байхаа. Ягаад гэхээр нөгөө нэг айгүй нөгөө харьцуулалт сайтаа одоо зөвхөн Америк төсөөх үуч юм уу? Эсвэл нийгмийн ингээ харьцуулаад одоо Америкийн одоо юу гэдэг авах юмнууд байна, авахгүй юмнууд байна. Бас ингээ төгсний юм бол хаач байхгүй. Тийм болохоор тиймэрхүү тал дээр л өөрийнхөө одоо бодлоос ял шүүмжлэл гайгүй юм шиг санагдаад байгаа юм. Чам дээр ямар вэ? Яг нөгөө нэг энэ шүүмжлэл сэтгэлээ гэдэг нь critical thinking хийсэн зохлоо. Аа, тэрийг хэлж байгаа юм уу? Аа, за тийм. Энэ ойлж байгаа юм шүү дээ. Хоёр өөр юм л да. Яг нь critical thinking максимал орчуулсан зайн л да. Critical thinking. Тийм байх, тийм байх. Энд чинь хоёр өөр зүйл. Аа. Тийш нэрийн. За, тийм миний буруу. За. Тэндээ critical thinking. Аа, тэндээ би нөгөө хэлэх юм болохоор юу? Бид нар болохоо нөгөө нэг одоо ямар нэгэн юм тохиолдлоо одоо үйл явдал боллоо. Тэндээс яг яагаад ийм болчихв? Тэгээ үр дүн нь одоо ийм басна. Дараа нь үр дүн нь яг ямар хөө гарах вэ гэдэг нөгөө уйлтаануудаа аюу сайн жижиг үйл явдлаас томоос нь ингээд томоор хараад явчвал илүү амар болох байх миний бодлоо. Тэгэхгүй бол нөгөө нэг одоо юу гэсэн зөвхөн нийгэм хараад байвал нөгөө тэр чадвар маань хөгжилцүүлдэг. Европын хүмүүс жишээлбэл аюу сайн ажиллагддтай юм хэлээ нөгөө яагаад гэдэг асуултыг маш байнг гэдэг би сайн өгтөж хөтчөөр зүүн яваад амирсаа мэдэрсэн. Тэгээ зүгээр ингийн юм хэлчихсэн. Яагаад гэж дандаа асуудаг. Тэгээ гол нь үндсийн мэдгээд тэгээд ийм болоод одоо ийм бос ийм асуудал үүссэн байгаа. Ийм асуудал үүссэн болохоор ирээдүйд ямар том болчих вэ гэдэг ингээд таамаглаад ингээд ингээд уйлтаануудыг одоо жишээлбэл одоо миний мэдлэгийн угаар бол ингээд юу тэгэл нөгөө нэг валютын ханш маш хөсвөл яах вэ гэл нийгэм одоо инфляци яаж нөлөөлсгөө чим яг ийм хүмүүс уйлтаанууд нийгэмтэй холбоотой сэдвүүд томоор харуул яг тэгээд хоорондоо яаж уйлтж чинь тэрийг сайн ойлгочвол critical thinking гэдэг одоо алхам алхмаар хөгжих боломжтой болов уу аа чамаас зүйл байна уу тэгээд хав энэ нэг ярьж байгаа юм шилтааныг л харж болох гэсэн үг шүү дээ шилтаан болон үрд нэг нь одоо яг одоо хамт зэрэг ажиллах машин гэсэн үг шүү дээ. Мм. Юнас болж одоо энэ бичиж байгаа маань нэг бичсэн байна. Энэ бичиж байгаа одоо зүйл маань одоо энэ тухайн авторын одоо аргумент нь ямар нөлөө үзүүлж болох вэ гэдэг талаас нь зэрэг болж байна гэсэн үг шүү дээ. Би нөгөө сайн нэг өмнө хэлсэн шүү дээ. 3 цаг бодож байна гэсэн. Тэр чинь яг нөгөө хамгийн хий үл байгаа юм л да. Ягаад одоо хаосын хатмынс нэг сүүчтэй тийм. Энэс тэгээд нэг лог хөрөгд. Тэгэхээр ийм баавал үрд эний дараа гарч болох үрдэн, тэгээд сайн үрдэн муу үрдэн тийм. Тэр хоёр дээрээс ингээд миний байр суурь нийлэхгүй гэдэг ингээд шинжлэхэд бодоод байна гэсэн үг шүү дээ. Энэс тэгээд логкийн одоо холбоос одоо аюу хэцүү байдаг шүү. Одоо энэ ялангуяа энэ англи хэл бол одоо
баг лог хийх юм шиг. Лог хийх. Одоо бүхэн одоо яг лог одоо энэ алуудаа өчдөг. Тэгээд логкийн одоо юм зүйл аргумент үүсгэх талаар ч юм уу, лог аргумент гэдэг талаар ганц хоёр одоо онлайн блог ч юм тийм юм шиг байх зүгээр. Дээрэс нь одоо хүмүүс академик англи хэлгээд тийм шал өөр англи хэл байдаг гэж бодож юм шиг байна. Яг оо мэдээж яг оо нэг одоо тэр graduation ч юм уу одоо тэндээ яг оо үний хэлсэн үгийг одоо хүн хэлсэн гэдэг нь яг бүхэн зүйлс хэлээд тийм шал гэсэн. Ха түүнээс нь одоо академик одоо зүгээр англи нь одоо зүгээр англи хэл юм гэх юм зүгээр өөрхөн бодлыг юм байна гэсэн бодлыг усны одоо бодол байсан дээр үнслэхэд гацж байгаа л одоо байдал баахгүй яг банк хэрэглэнийг хэрэглэнээс авах юм бол тий одоо ус хүмүүс ингэж очоод одоо юу гэдэг одоо юучтэй ньютон байна эйнштейн байна тий ингэж бодож байгаа бидний судалгаанаас ийм дүн гарч байна эндээс би ийм судалгаа хийгээд одоо тий ийм дата ашигласан тий миний дата болон энэ өмнөх эрдэмтдийн энэ байсуур ийм үүдэн хөргөж бодож байна гэх бодож хэлчих гэсэн илэрсүүлжтэй. Түүнээс зөвөр л англиний одоо өгүүлбэр зүйн дүрм зөвөр одоо цагуудын дүрмийг ашиглаад үгийн хэдэн үг ашиглаад өөрхөн санаа гаргаж хэлж байгаа л одоо нэг рүү болох. Түүнээс адрес төшинг ашиглаад зэний дараа нь академик төшингүүд нь шал өөр төшинг байх юм шиг бодож байна. Тэр бол арай. Энэ одоо асууж байгаа юм бол тэгж бодож асуусан гэх юм л да. Тэгээ зөвөр яхаа нэг өөрхөн дүрмөө мэдээд үйлбэр зүгээр яг сайн мэдээд одоо энэ дүрэн байлаа. Энэ чинь үйлбэр зүг болох хэрэгтэй байхгүй англи нь бол. Тэгэл энэ хоёроос ашигласан багт үг мэдгүй юм ч юм уу. Тийм хүмүүс нэг тийм үг мөг бол нэг тийм аюу тийм чухал байс уу зүйлээр хийж чадахгүй. Мэдгүй гарал тэгэл мэдгүй гад хүмүүс тэгэл орон дээр цөлөөс харсан чинь асууд л багчаа. Аа мэдгүй дүрм гац гэх юм бол тэр үг болох байхгүй. Аа тэтгэлгийн хэсэний талаар таны тэтгэлэг хамгаалдах хэсэг их юм чөл зүгээр аа. Энийг бол аюул. Сая. Аюул тавьчихсан тийм. Аха. Тишээгээс аваа. Америк англи экструулууд Америк англи экструулуудын ялаа тийм. Америк экструулууд ярьсан. Ясан за. Аха. Англитай харьцуулахад ямар хөө өөр вэ нүү? Яг кичээл орж байгаа нь ямар хөө вэ? Аа. Хүмүүс өөр төрж ядна штэ. Яг би одоо зөвхөн англи суулт юм гэж одоо ярьчихлаа. Хүмүүс өөрсдөө тэгээд ялааг нь олоо харна. Аа. Аа. 12 хоног ороод кичээл нутаг. Тэгээд 6 хоног ороод нэг рейтинг хийхгүй юу нэг амарсан ийг чарна. Тэгээд үндсэндээ энэ төр 11 долоо болчихж байгаа юм л да. Тэгмэд кредит байна. 20 кредит байдаг гэж бодъё л да. Нэг хичээл хоёр кредит, нэг хичээл 20 кредит, 15 кредит, 10 кредит ч юм уу те. Ийж байна. Тэгмэд нэг кредит чинь 10 цагийн үсэг ажиллахсан. Тэгмэд 20 кредит хичээл авахад багш 20 цаг хичээл. За. Ямууд сурагчад 9 цаг үлдчихэж байгааз багш нэг цагруу өөрөөс нь гарах хэвээр 9 цаг үлдчихэж байгааз тэрийг сурагч оюутан яаж авах нь өөрөөс нь намаа. Тэгэд багш бол ерхдөө бол онлайн дэлхийн одоо бүхнийг аюу хурдан аюу товч ярьж байгаа юм. Тэгэхээр яг тийч ялж байгаа юм аахаар тухайн оюутнууд тэр 9 цагийг өөрөөсөө зориулж тэр сэтгэлдээс өөрөө тгийж ташаа хуж хүүнэж болдгоо юм шиг байна. Тийм болохоор тэгж өөрөөсөө ажиллах өөрийгөө заах одоо тэгээс ресерч хийх тийм. Тэгээс өөрийгөө сайжруулах тийм чадвартай байх хэрэгтэй болчдог. Тэгээд 12 хоног хичээл орчоод нэг сарын шалтгаан ярим хичээл нь эсвэл 6 сарын шалтгаан энэ шалтгаан мөнгөөр өнөөдөр хичээлийн оноо нэг тухайн хичээлийн дүн одоо хамаарна гэсэн.
Одоо нэг курс курсууд чинь ер нь бол хоёр ангилал авсан юм даа. Нэг нь болохоор хоёр семестр үргэлжлэнэ. Эсвэл нэг семестр үргэлжлэнэ. Нэг семестр үргэлжлэх бол одоо нөгөө нэг 12 хоног яваал. Тэгэл нэг сар том 6 сар шилжүүлэлт наваал. Тэгээд нөгөө бүгд гарчна. Хоёр семестр үргэлжлэх нь бол бүхэн жил яваад жилийн эцэс ганц шалтгаан аваад биш шалтгаан юм гэж байгаа юм гэсэн үг. Тэгээд тэр хичээлүүдийн хооронд юм жижигхан ганц сайн шалтгаан байх. Зарим байх, зарим байх. Тэр бол нэг тийм юм чулуун ажиллах ба. Тэр жилийн эцэс авах одоо нэг сард өгөх тэр 6 сард өгөх шалтгаан л одоо гол одоо юу дүнг авах. Үр дагах боломж байна. Тэг яг зарим тийм 100% тийм практикал одоо тийм курс байна. 100% курс бол гэсэн үг шүү дээ. Янз бүр одоо миний хувьд бол одоо жишээ нь одоо програм бичих юм даа. Тэгээд өөр механик инженер ч юм уу эсвэл одоо электронник инженер гэх юм уу дандаа нэг лаборатори ажиллана. Физик ойтон бол дандаа лаборатори ажиллана. Эн дээр спорт хийж лаборатори ажиллаж байгаа нь сурлаа гэдэг тийм өөр юм гэсэн үг шүү дээ. Тийм үйл хэрэг юм. Тиймхүү байдлаар л одоо тэгээд плажиаризм чухал ямар нэгэн байдлаар хүний ажлыг хулаасан ба суулгах зөвхөн тэгээд багш одоо хоёрын нэрээр нэгдэв. Одоо яг нэг ангид бол нэрээр нэгдэхгүй шүү дээ. Багштай нэг багш одоо бид шалгалтыг одоо явахдаа нэрээр нэг хукатор нэгдэв. Баг кол харагсан гэсэн. Тэгмээ одоо багш зэрэг одоо миний юу шалгаж байгаа багш мэдхгүй. Тэгээд дээс нь одоо багш шалгасан хуудсыг одоо өөрний профессор тагж шалгадаг. Нэг ойтны одоо шалгалтын хуудс хоёр шалгах гэсэн үг шүү дээ. Нэг болоход тэр курсыг бүтэлсэн багшаа шалгахна. Дараа нь өөр нэг одоо тэр тухайн техникийн өөрний багшаа шалгахна. Тэгээд хоёр оноо гарна гэсэн үг. Тэр хоёр оноо мэдээж зарим зүйлээ зарим адил байна. Тэгмээ тэр багшийн одоо шалгаж байгаа байдлыг техникийн одоо тэр одоо цахилгийн профессор шалгаж байна. Тэр шалгадаг. Тэр багш нар одоо нэг зүйл шалгаж байгаа гэдэг шалгах гэсэн үг. Айгүй шат дараалтай айгүй сайн шалгадаг юм тий. Тэгээд тэрийг шалгасан гоц дүн дээр хэзээш буруу байна гэж байдаг гэхгүй. Тэгээд дээрэс нь одоо курс воркуд одоо дагийн ажил дээр одоо тийм дагийн гишүүдтэй үнэлэг тийм одоо тийм реформа юм байна тий. Тэгтээ асуулт өгтөө. Тэгээд багийн гишүүд дээр нөр өөр өөртөө оноо өгдөг. Одоо манай багийн тэр гишүүд одоо 100-аас 40, 60, 100-аас 0 гэх юм уу тий. Өөртөө оноо өгнө. Тэгээд тэндээс одоо багийн гишүүдийг л хэн оноо өгч байгааг харж аваад ямар нэг систем, ямар нэг алгоритмээр бүгд дундсалж юм яаж чинь. Хамгийн дунджилдаг юм аа. Ямар нэгэн байдлаар нэг бүх багийн гишүүдийн оноо хуваалцдаг. Тэнд ямар нэгэн байдлаар шударга болсон гэх юм бол одоо үйлчлэгөөд нэг бас өөр процессор ороод тэгээд өнгөс боцсолт зүйлтэй. Түүнээс яг тийм одоо файнал одоо нэг сар 6 сарын шалтгаан дүүдэн бол тэр бол 100% юм байна. Тийм мэдээ. Тэгээд ямар ч тийм одоо арын алах одоо дүн хуулах молох тийм юм уу гэсэн байна. Ямар ч тийм байхгүй. Тэгээд профессор гэсэн гүн одоо дүн хуулах мох гэдэг нь зугаас байхгүй. Одоо профессор чамаг чамагч байх тийм чамаг тийм хаахын хэрэг гэдэг нь мэдгүй шүү дээ. Чиний нэрийг мэдгүй кодч мэдгүй. Тийм хөө. Англи хэлсэн тийм хөө. Тэгээд мэдээж тэгэл оюутнууд бол тэгэл нэг амьсан дээр гэж гэхдээ байна тэгээд сайн ойтон байна уу гэдэг нь. Мууйтнууд бол сайн шоолно. Сайн ойтнууд ингээд сайн суулсан. Тэгээд сайн ойтнууд тийм суулсаа захам хаад уу гэсэн. Шутунга захам хаа очдээ шүү. Хичээлээ сайн сайн чинаа гэдэг. За нэг юм хөө. За дараагийн асуулт. Сургуульда их багт төгслэг аваад явход гэр бүлтэй хүнийг хэлээд өөрөө нэшүүдгүү. Гэр бүлийн гүшүүдийг сурах юм даа гацаагүйч болох гэдэг үү?
Тэгээ гэр бүлээрээ явах болвол суулын байранд биш өөртөө байранд байх гэхээр тэтгэлэгт өөрчлөлт орох уу? Өөрсдийн хөнгөн батлагыг хамаардаг уу? Энэ ч хөнгөн батлагыг хамаардаг уу? За. Тэгээ би нөгөө Fulbright-тай холбоол ирчээ тий. Хэрэв Fulbright-ийн шин дээр бол тэтгэлэгтэй холбоотой юм гэр бүлээр хэрэг явбал яах вэ гэж асууж ахшгүй. А нөгөө цог явсан Fulbright-ийн бас хүмүүс байгаа л да яг гэр бүлээрээ явсан. Тэгээ тэдрийн яг юу харж байгаа эхлээд өөрөө яваад тэгээ араас нь гэрийнхэн визэнд ороод тэгээд ирдим байлаа. Тэгээ гэрийнхэн визэнд ороод яг эрэхтэй болохоо нөгөө тэр нөгөө байрн дээр болохоор заавал сургуулийн байр одоо on campus off campus гэж ярьдаг штеп. Тэн дээр бол заавал on campus байх шаардлагатай гэсэн юм байхгүй. Яг тэр нөгөө магистрийн үед нь болохоор бакалавр биш. Тэгээд off campus байраа олох боломжтой болоод явчихын. Тэгээд өөртөө л байраа сонгоно. Хөл байдлаа болохоор яг үүхэн амжиргааны зарлалыг тодорхой хэмжээний одоо том жижиг хотоос шалтгаалаад нэг стипенд өгдөг сар болгон. Тэгээд тэр стипендийг болохоор яг за яаж зарцуулах нь өөрийнхөө мэдлийн хэрэг болчих жоохгүй. Тэгэхээр хэдийг байранд орох уу, том байранд орох уу, жижиг байранд орох уу, гэр бүлээрээ болоод ямар байранд орох уу гэдэг маань л яг хувь хүнээс одоо сонголтоос шалтгаалах юм болчихно. За тэгээд тэтгэлгийн хэмжээнд өөрчлөлт орох уу гэдэг нь үгүй. Одоо тэтгэлэг Fulbright-ийн тэтгэлэг өгч байгаа бол нэг хүний зардлыг одоо эмжигааны зардлыг өгч юм гэсэн үг. Одоо гэр бүлийнх нь ирчээ үйл басад гэр бүлийнхээ зардлыг өөрөө таах шаардлагатай болчих үүрдэг. Тэгээд тэрийг бол бас наа гэр бүлтэй явж байгаа хүмүүс бол наас тооцоолсоо айгүй сайн хийх хэрэгтэй юм болов уу гэж бодсон. Тэгээд суулын байр тэг өөрчлөлт орох уу? Аа тий хөрөнгийн баталгаа гэж байна. Хөрөнгийн баталгаа дээр болохоор Сабин нөгөө нэг Америкийн засгийн газар тэтгэлэг засгийн газараас санхүүжүүлсэн Монголын засгийн газраар гээд хоёр янзын Fulbright тэтгэлэг байгаа гэж ярьсан. Тэн дээр болохоор юу Монголын засгийн газраас санхүүжилтэнд яг хөрөнгийн баталгааг нь хөрөнгө барьцаанд тодорхой хэмжээний хөрөнгө барьцаа тавьчиж тгийж явуудаг байгаа. Тэгээд дараа нь одоо 2 жилийн юу 2 жил одоо магистртаа сурчаад ч юм уу буцаж Монголд ирээд тэгээд 5 жилийн хугацаанд ажиллаж байгаа тийм хөрөнгөө сулруулж авдаг тийм юу гэдэг процесс байд юм бэлээ. Тэгээ Америкийн хувь Америкийн санхүүжилтээр явсан Fulbright-уд болохоор яг хөрөнгийн барьцаа байхгүй. Тэгээд яг хөрөнгийн барьцаагүй. Гэхдээ төгсчөөд яг Монголд ирэх хэвээр тийм 2 жилийн хугацаанд байж агаад тэгээд явах хэвээр. Тэгээ миний одоо жишээнээр болохоор яг юу 2 жилийн хугацаа гэж ярьдаг. Гэтэл тэр хугацаанд зөвхөн нөгөө Америкт ажиллахад бол хүчтэй болчих жоохгүй нөгөө ямар нэгэн immigration ч юм уу цагаачлалын виз үүрэгт гарахад заавал наан 2 жил юу багт тоо Монголда байж ийж тийм эрэхтэй болон тэрнээс наан юу гэсэн ажил хийх ирэх байхгүй. Гэтэл ер нь бол сургалтын виз бол авч болно. Тэгээ маш олон оюутан нөгөө доктрин програмд хөгжлүүлээд сураад явт юм билээ. Тэгээд нэг тиймэрхүү л юу байна да. Тэгээд тэгээ ер нь бол Монголын засгийн газраас ойролцоогоор нэг 10-аад хүн яв 10 шах хүн ч юм уу 10 гаруй хүн явдаг тухайн нөгөө жилээсээ хамаараа тэгээд Америкийн засгийн газар бол 4 юм уу 5 хүн яг жил болгон яваад байх шиг харагдаад байлээ. Тэгээ миний жилийн хувьд болохоор яг 17 хүн явж байсан. Тийм л байна. За дараагийн асуулт бол тэтгэлэг болох болон өөрөө санхүүжүүлэх юм. Энийг бол ярьсан шүү дээ. Тийм тэрийг бол маш дэлгэрэнгүй ярьсан баг слайдаас одоо гараарай. Тэгэхээр одоо нэг гоораас бол яг хуваарь бие дагаад арилцсан шалтгаан бэлтгэж цагаа яаж хөдөлгөх зүгээр юм. Яг өдөр чинь өөрөө шихаа цагаа төлөөс бол 3 сар хангалттай хугацаа байж болох уу? Яг одоо энэ гоораас бол хойл ярилцсан хавь гэсэн гоораас бол тэгтэй. Миний бод Миний бодлоо энэ 3 сар бол яг хандлаа. Гэтэл яг нь өөрийнх нь английн мэдлээс маарна л да. Англиор хэлсэн юм мэдлэг. Одоо дүрм амирсан мэдгийг гэж болно. Тэгээ одоо тэр одоо ямар ямар цагаан тийм байх юм байгаад айгүй хүн асуух мэдгийг гэж болно. Тэнгүүд номноос машаа тэг хаач чадахгүй хүмүүс бас байдаг. Тэгээ тийм мөч нөгөө нэг мэдлээний одоо мэдлэггүй нөхсөв шүү дээ. Хэрэг чадахгүй нөхсөв шүү дээ. Тэгээ өөрийнх нь тэр тухайн хүний хэрэглэнээс маарна. Тэгээ хэрэгж чадахгүй байвал 3 сарын хугацаанд айц билж чих өөрөө хөвлөөс ажиллах хэрэгтэйсэн дээр тэгээд өдөрт яг цагаан айц бэлтгэх нь өдөрт гац цаг хангалт шээ нэг юм харагдчих юм. Тэг ер нь бол нэг
Миний хувьд сүх би яг яаж бэлдэг гэсэн юм хэр арт өдөр болон баг хэмжээгээр ч гэсэн өдөр болон бас бэлдэх шаардлагатай нөгөө одоо заавал заа одоо юу гэдэг амлалтаар л нэг бэлдэх байгаа гэлтэгдэх штеп монголчууд. Тэгээ өдөр болон баг цагаар бэлдээд байвал бараг амлалтаараа ингээд нэг дор сууснаас илүү нөгөө хилэн нөгөө нэг баталгаж ордог одоо одоо мэдлэг ч юм уус бол юу байм бай ингээд автагдаж явдаг болохоор илүү үлдэц сайтай болов. Тэгээ би болохоо нөгөө яг та нэг юм юу гаргасан гэсэн. Одоо нөгөө нэг бараг энэ ширээн дээр байна. Энд дээр нөгөө за тавл практик гэмээр бараг юм нэг юу тас одоо өөртөө нэг юм ааш. Уушаад өгчих. Энэ нөгөө гистэ 2 жилийн дараа ирсэн болохоор бүх юмнууд аягүй байжсэн. Тэгээд энд дээр нөгөө юу нэ grammar уушах, хөгжүүлэх, 5 эсээ бичих, speaking давтах, integrated энэ нөгөө 7-ны төлөвлөл юм шүү. Integrated writing гэнгүүтээ listening, reading, Catalan-аас одоо хийх ч юм уу, дасгал хийх. Тэгээд Cambridge-ийн номноос бас дасгал хийх гэж аягүй нөгөө ерхий төлөвлөгөө бичээд энийг нөгөө нэг өдөр болгоо нэг нэгээр юм ч юм уу хийх ч юм уу ингээд солиод одоо жишээлбэл нэг reading хийгээд өөртөө байвал өөр чадвараа хийх ч юм уу өөртөө нөгөө сонирхолтой байдлаар бэлдэх гэж аягүй хичээдэг юм шүүгээ. Тэгээл нөгөө энэ юм дэс харсан чи аягүй дараа нэрийг харахаа аягүй гоё санагдсан юм байна. Тэгээ гол нөгөө өөрийнхөө бас нөгөө ажиллаж үзэх хэрэгтэй чадвар агаадаг шүү дээ. Муу чадвар одоо миний хувьд reading байсан бол тэн дээр ячвал төлрөөд тэрийгэ улам сайн хөгжүүлж байгаа. Тэгээ устж чадвартайгаа одоо зэрэг төвшөнд авчих юм уу? Одоо юун дээр сул талтай байна? Тэн дээрэл илүү төлрөөд ажиллана. Тэгээ хугацааны хувьд болохоор нэрэл одоо би болохоо зүгээр шалгалтынхаа хугацаагаар тавьж өгөөл. Тэгээл яг тэр хугацаанд тааруулж байгуул сайн. Одоо тодорхой хэмжээнд бас өдөр болгон бэлтгий хийчихэд үзсэн. Тэгэхээр ялцчих нөгөө шалгалт маань ингээд нэг өдөр тогтцсон болохоор ялцчих ингээд хийхээс өөр аргагүй шүү. Тэгвэл ингээд бэлтж гин гэдэг ингээд яагаад тах чи бас ингээд жоохон хий одоо өгдөө. Бүр яг үр дүнтэй сууч чадахгүй ч байгаа ч юм уу. Яг тиймэрхүү байдлууд бас ирсэн болохоор шалгалтын хугацаа тодорхой олчвал ялцчих сууж хийхээс өөр аргагүй болно. Тэгэхээр тэр хугацаагаар өөртөө яг сайн төлөвлөж байгаа л нөгөө хүн өөрийгөө сайн мэдхи юм чинь тэгэл өөртөө тааруулаад төлөвлөсөн дээр ах ба. За дараагийн асуулт. Гадаад зарим оронд гэсэнгүй Америкт сурч амтсан хэцүү байдгаас сонссон. Аз хүмүүс хэл илэг муутай гэх юм уу та тэмхүү. Энэ тал дээр та тэр орон сурч байсан хүмүүс мэдээлэл зүйл өгч гинэ. За тэгээ эхний зөвлөхөө маань болохоор Америк хэр айгүй гоё одоо юу гэдэг юм. Гоё нийгмийн битий төсөөлөрөө. Яа тэгэхээр тэр нийгэмд болохоор бүх улс одоо үндэсний хүмүүс ирсэн суурьж байгаа тодорхой хэмжээгээр ялгуурлал discrimination гэсэн зүйл байдаг. Тэгээд тэрнийгээ дагаад нөгөө буулын ингээд нөгөө дээрлэх ч юм уу одоо тиймэрхүү асуудлууд бас зарим одоо мууж чухтуудаар байдаг гэж сонсч байсан нэгдээ басаа. Тэгэхээр гол нь нөгөө миний локейшнээ сайн сонгороо гэдэг маань яг энэтэй холбоотой байхгүй юу? Одоо байшлаа сонгороо тийм одоо яг хаана амьдарч байгаас шалтгаалаад тийм нэг улс үндэстүүд нь хаана ямар ямар байдалтай байдаг. Тэгээ тийм тэндээсээ нөгөө нийгэм нь ингээд гарч ирдэг. Тэр нийгэмд өөрөө очиод амьдрах учраас тэрийг аюулсаа бас нөгөө нэг гинт хэрийн одоо юу юм уу рейтинг ч юм уу тэр мэрийг бас яваад тэгээд гол нь нөгөө за үнэхээр одоо тийшээ явах болоод байвал яг сэргийлэх арга хэмжээнуудын аюулсаа мэдчих хэрэгтэй юм билээ. Тэгээд тэн дээр болохоор яг нөгөө Азиудын хувьд гэж ярьж байгаа шээ. Одоо очивол яг гот ихэхэн нөгөө одоо нэрэ China, Chinese зул гэж одоо өрхөн бүгд тэ асуудын. Тэгэл ер нь бол яг Азийн төлөөлөл болоод тэгэл хүн болгонд харсна. Тэгэхээр нөгөө нэг Аз ихтэй одоо state-уд байна тий. Одоо юу гэдэг нь California, LA хавцаа бол Азиуд их байдаг ч юм уу. Тэрнээсээ хамаараа жоохон Азиуд айгүй гоёор бодогддог ч юм уу. Эсвэл зарим state-уд нөгөө нэг Европ одоо юм цагаан эртнүүд нь нэлээ илүү өөх байвал эсвэл жоохон нөгөө нэг гоо тийм юу бас нэг өөр нөгөө нэг ялгуулах юм уу илүү гарч ирдэг ч юм уу. Манай сургуулийн хөгжлөхөөр янз бүрийн оюутнууд байсан л ба. Яг амар суртэ нэг амар одоо хитүү юу болсныг амар тэр нөгөө нийгэм талаас бол байгаагүй. Яг тэр нөгөө юу гэсэн а хүүхдүүд маань яг яг сурах орчиндээ бол ерхдөө хүмүүс маань айгууд ч хүмүүс тэгээд гэтээ яалт ч нөгөө ялгуулалт байгаад гэдэг юм лээ. Би нөгөө нэг ийм банкд гэж болдог нөгөө семестр болгоны төгсөл нөгөө бизнес юм одоо програмын чиглэлийнхэн. Тэгээ банкд дээр болохоор нөгөө яг ширээ ширээгээр Азиуд нэг ширээнд суучдаг нөгөө одоо Африкан Америкэн гэж яддаг швэ Африк Америкчууд нэг ширээнд суучдаг. Тэгээд яг одоо
шар одоо тэгээ цагаан арьстад нэг шиг зурт ялцчгүй тийм нэг өөртөө хичнээн одоо байхгүй юм шиг байдаг ч гэсэн яг үндсэндээ байт юм ээ л дээ. Тэгэхээр тэр талаас нь нөгөө нийгмийн аюул сай судалж очих хэрэгтэй. За хэрэ бүр ингээд илэх муутай гэдэг нь болохоо хүмүүсээс яг шалтгааллах байхдаа гол нь нөгөө нэг бас аюултай газар гэж яддаг. Аюулгүй газар гэж яддаг. Сейфти талаас нь яриад байна. Аюулгүй байдлаас тэгээ би бас нэг үүдэх гэд яаж гэсэн жишээ бас байгаа. Тэгээд зэрэгтэй зэхэмэр бас ярвэр байна. Гэхдээ ер нь бол яг аюулгүй газруудаа бүсүүлж яадаг том жижиг хотуудад тэн дээр аюулгүй хэсгээрэл явж байвал ер нь бол гайгүй. Тэгээд нөгөө эвгүй бас нөгөө хэсгүүд гэдэг яг нөгөө Африк Америкчуудын нэг төлөвлөрсөн ч юм уу. Одоо жишээлбэл Шикаго хотод ч юм уу доод хэсгээр аюул аюултай. Дээд хэсгээр арай гайгүй ч юм уу. Яг тиймэрхүү юмнууд байдаг. Тэрийн наамнаас бас цай судлаад жоохон нөгөө нэг эхлээд аюулгүй байлаа ачвал дараа нь яах нөгөө нэг одоо юу болох вэ гэхтээ. Яг нөгөө ажиллаад нийгмийн одоо сайн судлаад очивол ингээд ажил олох одоо ингээд ажил хийж явах явцад ингээд бас нөгөө саний ялгуурлалч юм одоо баг одоо хэрэг бүрийг ялгуурлаад баг төлөөд одоо үгүй юм бусад хүмүүстэй ингээд харьцуулахад илүү багаар цалинжаад байвал яг тэр юм дээр бас ингээд ялгуурлал үүсэх бас магадлал байгаах. Тэгэхээр яалтч хүн ингээд судалгаа аягүй сайн хийх хэрэгтэй юм шүү. Тэгээ Америкийг аягүй гоёор бас битий төсөөлөөрэ. Тэгэхгүй бол нөгөө нэг одоо ер нь бас юу гэдэг штеп expect the worst wish for the best гэдэг үгнийг байдаг та тэрийг л ямар хэрэгжүүлэх хэрэгтэй шээсэн хүмүүс намайг бүр best нь expect хийдэг. Тэгээ яг орчингууд яг нийгмийн хүссэн нийгэм биш байж таарвал тэндээсээ жоохон уран хөөрч юм уу тэгээ дургу болох тийм. Тэгээд яг дургу болснасаа шалтгаалаа нөгөө яг зорилгоо бас төдийлөн яг сайн биелүүлж чадахгүй байдал бас хүрх хандлагатай байдаг болохоор тэрийг бас сайн судлах хэрэгтэй юм билий. Аха. Англи юм арай. Гэхдээ тийм нэг амжилт нь аль сумны одоо юм бол харагддаг. Яг хоо. Аа. Англичууд бол тийм байдаг гэж яддаг. Тэгээ нөгөө нэг одоо Муслимчууд ч юм уу одоо нэг Азиат ч юм уу тий. Тэгээд нэг орнор ялцсан бол чинь анзаардаг гэдэг л өгөхгүй. Яг хоо нөгөө англич яг хоо өөрсдөө нөгөө одоо хүмүүжлэр их юм уу? Үндсний хүмүүстээр ингээл айгу найс байна гэж бодчихлоо байгаа бодчихдээ тийм байнгө бодчихдээ тэгэхлэн ухтаа нөгөө нэг одоо тэр яг англи нь нөгөө нэг одоо ажлын цалин ч юм уу тий одоо тушаалт өрчих ч юм уу тий тэм гүн дахиад байхгүй одоо хоёр адилхан хүмүүс маань гэж бодъё л доо нэг нь англи цаас нөгөөт нь өөр үндэстэн гэж одоо тэм тэр хоёр яг адилхан байгаад промошн хийх болоё гэх юм бол англи гарна. Яг нөгөө хүн одоо нөгөө англиас илүү байж чадахгүй бол одоо тийч зэрэг одоо тэр өөр хацааг одоо яг анзаардаг юм гэсэн үг. Зүгээр 300 ч юм уу зүгээр одоо тийм нийгмийн юм дээр бас мэдээж нөгөө гоцаа гэж харагддаг. Эдгээр ч одоо мэдгүй Аз болгоос хүчээс адил хэлж байгаа гоосаа. Тэгээд зарим зүйлэндээ би хожаа бүх зарим үндүүд хэлдэж байсан. Өөдөөс хожаагаар мэдлж байгаа нөөдөөс би мухаар өөдөөс хэлдэгээр явцдаг. Тэгээд анцаар одоо нөө цаасаг маасаг одоо чамс нэг өөр мөр гэх юм уу өөдөөс тийм биш гэж яагаад суулын менежлээ өөртөө юу үздэг зарг үсгээд тиймхүү юм байдаг. Одоо хана цагаан арсны одоо өөрсөн нийтлэг тийм юм шиг ба. Одоо бид одоо өөрсдөө тийм том одоо хит том гэж бодсон тийм тэрхэл үг юм шиг. Тэд нар уусаа англи австрал бүгд латин гэдэг юм бидээр нь цагаан арсны л тийм их ажиллах юм ажилтсан л. Европын нөгөө нэг социалист осо өөрт нь арай гайгүй. Одоо нөгөө таа. Орчин социалист нэг байсан ойлгох төсөөг штэ. Дэд миний танил дэд нэг ойлгох юм. Тэгээд өөр дэд төдөөс Македон нэг ойлгох юм. Тэр хоёр ойлгох юм айгүй. Зүгээр. Цагаан ирнэ. Тийм байдгүй. Яг хоо мэдэрч тийм бол уусаа харагдана. Тэгээд тэндээр л өөрөө сайн байх хэрэгтэй наа. Өөрөө сайн байх бол тэгэл бүгд ячихгүй. Тэр аюулгүй байдаг бол бисэн гэдэг юм уу. Тэгээд юу нэрхтэй болох юм гэсэн юм байна. Хацчих болж байгаа.
санагдгүй. Аа. Шинэ өрөө мөрөө бол бид л гараад явах хэрэгтэй гэж байна. Тэгээд энэ өнгөрсөн жил баах юм болол байсан. Яг миний бие сонголтын үс нэг юм бомб хийлээ. Нэг бомбор бийж авсан гэдэгтэй хэлсэн. Тэг мага нэг мэдээ юу гэсэн нэг нэг тоод гэж өөрөндөө арга онц юм болов. Аа. За дараагийн асуулт. Сургууль материалын болох хэрхэн тэнцэх, мөн төлөв материалын болох хэрхэн тэнцэх талаар. Аа энэ дээр хуучин үеийн үед юу авах талаар бид клаас нь ярих уу? Одоо нэг YouTube шинждэг үе гэдэг. Юу ч одоо сайн дурын ажил дээр одоо бидний бол сайн ярьж штэ тэ. Нэг юм мэддэг. Сайн дурын ажил дээр тэтгэлэг эсэ бичгээр дээр бүгд ярьсан. Тэгүн хата нөгөө нэг admission одоо хүмүүс ясаг авах та ч юм уу одоо эсэн дээрээс би тухайн хүнийг одоо мэдгэж зайлх том юм бол гол зорилго. Аа. Тэрийг одоо юу гэж бодглолаар яриач юм уу? Тэр нь зүгээр. За тийм. Бусын бол уусаа ярьсан санагдах. Аа. Мэдээж яг хаа нэг энэ одоо дурцсан байгаа хэлний оноо ч юм уу өндөр авах тусмаа сайн гэхдээ аа нөгөө нэг хойлоо ярьжсэн шүү дээ. Одоо хүмүүс бүрийн 7.58 мараг 9 ахын юм төлөө бүр айгүй бас шаргуу яадаг. Тэгээ тэрнээс хажуугаар нөгөө нэг аюу олон бас зүйлүүдийг хардаг шүү. Нөгөө давхар бас юм уу хөтөлөх хэрэгтэй юм уу гэж яддаг. Тэгээ нөгөө өөрийгөө ядчих нөгөө өөрийгөө илэрхийлэх чадвар болж штэ ярьслан дээр бид эрэл. Тэгээд гол нөгөө яг хамгийн их одоо ярьслан дээр шууд хардаг юм болохоор яг хүүхэн талаас нь яг ямар юм бэ гэдгийг яг харахыг айгүй хүсдэг. Тэгээд миний хувьд болохоор яг нөгөө яг миний зорилго юу вэ? Ирээдүйн одоо чиглэл юу вэ? Мэдээж одоо мэрэгчлэлтэй юм байдаг айгүй мэрэгчлийн хүн болох нь бол тодорхой. Гэтэ цаатлын зорилго нь юу вэ? Яг амьдралын зорилго гэсэн үг шүү дээ. Тэр талаас нь харна. Тэгээд яг ямар одоо өдий хүртэл яг ямар одоо зам туулж ирсэн тэр талаас нь одоо сурчлагаас нь бас одоо хуваалцах хичээдэг яг нөгөө ярилцханд ороод явгууд. Тэгээд яг юу нь бол яг юу бодож сандаг хүн бэ гэдгийг аль айгүй сайн хартай. Тэгээ нөгөө одоо миний хэлжсэн нөгөө яг үнэхээр энэ сургуультай одоо энэ ангид орч ирээд үнэхээр одоо нөгөө үнд хүний үнцэг дээр одоо өөрийгөө тавиад үзвэл энэ оюутан манай одоо ангид орч ирснээр хэр одоо бусад оюутандаа одоо заах чадвартай ч юм уу эсвэл бас нөгөө өөр нөлөөлөх чадвартай оюутан бэ гэж хардаг юм шиг байна. Тэгээ нөгөө илүү нөгөө бас нөгөө вайли авчиж чадах уу гэж харна шүү дээ. Нөгөө анги айгүй сайн байх гад тэр талаас нь айгүй хань. Тэгэхээр өөрийнхөө нөгөө яалтч юм уу дагуу талыг айгүй сайн дуртаж өгөөд тэгээ би ийм юм байсан гэдэг хэлчүүл бас илүү юу. Тэгээд ажил дээр жишээлбэл ажлын туршлаган дээр одоо юу харж ирсэн гэдээ яасан. Миний бодлоо нөгөө хэр үр дүнтэй ажиллаж ирсэн ч юм уу. Яг одоо өөрийнхөө нөгөө уухийнхаа хүмүүсээс яг өөр байж чадсан юу юм. Тэр талаас нөгөө онцлог байж гэсэн чадсан шин чанаруудаа хийх хэрэгтэй болсон. Тэг яг нөгөө хуу хүн талаас нь мэрэгжлийн талаас нь хуу хүн гэд бүх талаас нь ингээ асуулт асуугаад тэгээд бүр шүлөө цагаараа юу хийдэг вэ гэж асуужсэн. Тэндээ би бүр хамгийн бэлтж байгааг асуулт нь тийм асуулт байхгүй. Тэгээд би бүр юу ч хариулахаа мэдэхгүй байсан байхгүй. Хамгийн багы сүүлийн асуулт нь тэгээд бодсооч аа яарсан нэг юм юм явдаг моддаг гэж одоо хэлэх юм чааш угаасаа тэгээд тийм хариулт expect одоо хийхгүй байгаа шүү дээ. Тэгээд энэ хөвгт яг юу хийдэг ингээд харж байгаа ах. Тэгээд би бүр бодсооч аа тухайд угаасаа айгүй нүг хичээлээс өөр баг юм хийдгүү байсан. Тэгээд би бүр тийм байсан болохоор надад хариулт болоход айгүй хэцүүс байхгүй. Шүлээ цагийн гоо тэгээд бүр яг үнэлж хэлсэн. Би яг угаасаа шалгалтан дээр нөгөө мэрэгжлийн шалгалтанд билдэв. Маш их одоо тэгээ хажуугаа нь үнс хичээлүүдэд аягүй зам байдаг яг хичээлээ хийж таараад тэгээ бүр яг үнэхээр одоо чөлөө цаг гарвал нийт дээр артиклууд уншдаг. Одоо тэр нэг фрод мурад нөгөө миний нэг аягүй яриад байгаа сэтгэвтэй холбоотой юмнуудыг бас аягүй уншдаг. Тэрийг бас сонирхолтой юмнууд гэдэг. Тэгээ мотивашнл мессежүүд авдаг ч юм уу. Тиймэрхүү кейсүүдэд ярьсан. Тэгээд тийм болохоор яг ер нь бол өөрийгөө яг хамгийн сайнаар одоо юу гэдэг юм таниулж чадхаар л бэлт хэрэгтэй юм лээ. Тэгвэл тэрийг л яг харна. Тэгээд одоо юу гэдэг Англи Америкт ингээд ярьсан доороод ингээд яг зарчим нь ерөөхдөө хүн л бол хүн байдаг. Тийм болохоор яг ингээд хүн бол уярдаг. Одоо жишээлбэл сайн дурын ажил бүр үнэхээр хийгээд ингээд өөрөө мэдэрсэн зүйлээ ярил. Хин ч одоо би миний саний жишээ ярьдаг шиг яг ингээд хүмүүс адилхан хүлээж авт юм лээ. Тэгэхээр бол
ер нь бол яг Англи Америк хэлтгүү хүн болсон яг ажилхан бид юм лээ тийм их аймаг би асах аймаг сүртдэг байсан англичууд одоо ямар хоол гэдэг тийм ерөөсөө шаардлага байхгүй мэт л гол нь өөрийгөө бүр ингээ аль аль талаас аюу сайн илэрхийлэх тийм чадварыг хажуугаар нь аюу сайн хөгжүүлээрээ тэгээ ярьсандаа маш сайн бэлдээрээ тэр л аюу чухал ирсэн гэсэн шүү дээ. Тэгээ юу нэг тийм хөл байдаг байх л та. Тэр надад ажилласан юм хүн одоо яг тухайн хүнийг өөрийгөө яг осон усыг одоо ингэж илүү арч асуух санаатай шүү дээ. Одоо тэгэхээр тухайн хүн одоо өөрийгөө цараад өөрийнхөө цолоо олох гэдэг тэр одоо тухайн одоо admission officer одоо асуух нь юм уу гэсэн үг тийм. Ягаад ягаад энэ суул гэж ягаад энэ нэгж гэж нөгөө хүн чинь тэр өөрийгөө олоогүй байл тэн дээр унах байхгүй. Тэгээд тэгэж яг тэр тухайн хүн өөрийгөө олоод өөрийгөө ингэж өөрийгөө босгоод байна. Одоо тэр өөрхөн зорилоо болсон. Өөрийгөө юм хийх юу хэн гэдэг нь мэдчихэж байгаа. Тэ өөрхөн одоо өөрийгөө ингэж бие хүн болоод босгосон байгаа хүн гэдэг нь лөө гэж харахад зөв юм болоо гэж боддог шүү дээ. Түүнээс тэр одоо тэр шалгалтын оноо дүмэн бол шаарлал хангач юу бол нөл болсон. Одоо тэр диплом голч болч гэдэг юм үү? Диплом голч 3 дахь бол 3 дахь бол нөх шаарлал хангасаа пасс. Ерөөсөө гэвч н пасс фейл гэсэн юм уу аахгүй. Тийм баг аахгүй. Тэгээд шаарлал хөнгөлөө хөнгөлөө пасс. Тэгээд тэрнийхээ дараас одоо ясан доогтлон готой өөрийгөө таньсан өөрийгөө сайн илэрхийлж чадчихагаа өөрийгөө таньсан гэдгээ тухайн одоо хүн дэй сайн илэрхийлж чадчихагаа хүн л яваад цаашаа гэдэг хөрлөгөө олон юм гэж бодоод байгаа. Түүнээс одоо тэр альцын цугатаа байж байгаа тав хам болоо. Долоотой 8 9 авах бол их их шалгуу баг. Би энэ дээр нэг жишээ өөрийнхөө жишээ хэлчих үү гэсэн. Тэгээ нөө би яасахгүй би IELTS-ийн хамгийн сүүлд авсан чи 7 оноо авсан. Тэгээд Cambridge-ийн сургууль болохоор 7.5 оноо гэж заадаг. Тэгээд нөө application дээр өөртөө бичсэн чи үнэхээр хэрвээ өөрийгөө бүр strong candidate гэж үзвэл 7 оноо авчихсан өргөлөө гаргаж болно гэж бичсэн гэсэн хэвгүй өгүүлбэр тэн. Эбэ за яа гэдэг юм уу? Өгчээгээ. Тэгээд яг өгчээсэн. Тэгээ хамгийн сүүлд нөө нэг яалтч нөө pass fail гэдээр ярьж байгаа шүү дээ. Саний юу нэр. Тэндэр би яалтчгүй тийм нөө яг ярьсан дээр гайгууд авсан ч гэсэн цаашаа нөгөө явахаар чи яг шаардлага хангах шаардлагатай болно шүү дээ. Тэр дээр над дээр яаж ирсэн баггүй. Дахиад сургуулиас нэг тест өг гэд. Тэр нөгөө нэг ярианы чадвар ч юм уу бүх дөрвөн чадруудаар шалгасан тийм юм авсан юм. Тэгээд тэн дээр одоо харж байгаа шууд нөгөө Кембрижийнхаа одоо нэг history lecturing лекц нөгөө түүхийнхаа лекц нөгөө одоо энэ лекц юм шиг listening writing хоёрыг зэрэг шалгаад одоо өөрөө ойлгосноор ингэ бичгээд. Тэг ингээ нөгөө яг нөгөө яг өөрөө яг яаж өөртөө хүлээж авчин тэр байдлаар нь айгүй шалгах юм лээ. Тэгээ reading дээр нэг юм passage article өгөөд тэрийг уншаад яг тэрийг буцаад ингээд бичгтээ яг яаж биччихин ч юм уу. Яг тэр байдлаар нөгөө миний одоо чадваруудыг дахиж шалгасан байхгүй. Тэр нь тэгээд би нөгөө дахиж яаж айл зүгэндөө барин 9 дэх удаа өгчээсэн тэрээ хэрэг тэрийг яагаад бол тэгээд өгчөө тэгээ дараа нөгөө ярианы юу болохоор яг ойр зүрийн нөгөө зориг асуусан ч юм уу яг тийм ярьслахтай айгүй төстэй асуултууд асууж нөгөө над руу уцаар ирээ авч исэн. Тэгээд ерхид бол тайлсан бол тайлсан гэж сургуулийн шаардлагыг аваа. Тэгээд дахиж одоо юу гэдэг айлц зүх шаардлагагүй эсвэл нөгөө pre-session class жилүү тийм нэг одоо ярианы чадвар англи хэлний төвшин жоохон сайжруулах тийм нэг юу нэмэлтээр өчтөгчтэй хүмүүс одоо сургуулаад тэрийг бол тэгээд тэр шалтгаанаа тэнсэн бол тайлсан гэж үзэж байгаа юм. Тэрийг авах шаардлагагүй болсон. Тэр мэр талаасаа яхад бол яг өнөө нөгөө нэг хилэн шалтгаан нь pass fail-ээр шаардаг. Яг гол нь нөгөө нэг тэтгэлэг авах гол юм нөгөө нэг бид нар өөрийгөө илэрхийлэх чадвар, өөрийгөө таньсан бол тэрийгэ бусд хүмүүст таниулах чадвараар яг тэтгэлэг нь яригдаад байгаа юм бэлээ. Аха яг тэрийг нөгөө сайн спорт болгоод хэлвэл. Тэгээд тийм болохоор тэгээд одоо тэгэхээр зарим хүмүүс одоо би 6-5 оноо одоо 7-5 пейж пейж юу илүү тэтгэлэг хөл илүү боломж өндөртэй болох нь болоо чинь тийм хүмүүс махаа бүр нэг уур хөдөлт. Дефисэн хүмүүс маш олон зүйлүүд нөлөөлнө. Тийм юм зөв. Тэг яг олон жилийн явд олон жилийн 3-4 жил юм да. 3-4 жил энэ талаар уусан биччихлээ юм да. Тэгээд ойлгож байгаа нь бол ойлгохгүй нэг юм тэгэл ажиллагаа. За тэгээ хоёулын асуулт тавьсан нэг зүйл болж байна да. Тэгээд 3 цаг үстэй.
Харин бүр айгүй удаа ирсэн юм тий. Яг 3 цаг ш. Ваа. 3 цаг ирчих. Тайп дээр юу болж байна? Тэг лайв дээр асуулт байна уу? Нэмэлт асуулт асуувал. Ийм л одоо хийж байгаа юм чинь. Гар цараа. Би энэ Fulbright нэг асуулт байсан. Би болохгүй санагдав. Fulbright одоо ингээд Fulbright application дээр үйлчлүүд тооцол. Энд дээр нэг тэнцвэртэй суулгаас тийм одоо урлаг орцсон байх хэрэгтэй юм. Аа, тэн дээр үгүй, заавал шаардлахгүй. Ер нь бол нөгөө тэнцэд ярилцлагандаа тэмцснийхаа дараа бол нөгөө оноонуудаа бэлдээ цаанаас нь мөрөгдөл явуулж өгдөг сургуулиуд руу. Гэхдээ хэрэг сургуулиудаасаа ингээд юугаа офер авсан байгаа бол тэрийгээс ашиглаж болно гэж үздэг. Тэгэхээр ер нь бол заавал шаардлагагүй. Бүр ингээд гэхдээ өөрөө авсан бол тэрийг ашиглаад бас явсан Fulbright-уд бас байдсан юм билээ. Офер ашиглаад. Аа. Их тийм сонин асуудал нэг хальт харсан. Одоо би Reading-г яаж сайжруулсан бэ? Reading-г тэгэл нөгөө нэг юу техникүүдийг аягүй ашигласан шүү. Нөгөө skin-и, scam-и. Тэгвэл нөгөө reading чинь аягүй олон өгнүүдтэй байгаа шүү. Тэгээ бүгдийг нь яг ушаад бүх бүр 100% ойлгоно гэж үрсэ байхгүй. Тэр богино хугацаанд. Тийм болохоо нөгөө яг хэрэгтэй мэдээллүүдэд олох тийм юугаа практис дээр аягүй сайн хэрэглэх хэрэгтэй юм болов уу? Одоо яг асуултаа хараад keyword-үүдээ хараад шууд passage-асаа яг хэрэгтэй зүйлүүд таарлаад тэр нөгөө ийм юм байдаг чинь paragraph дээр бол нэг эхлэлийн өгүүлбэр нь яг statement-ууд болоо тэгээд дундх юм болохоор илүү example болоход задрагаа болоо тэгээд сүүлийн одоо дүгнэлтээр илүү чухал чухал юмуд нэдэг тиймэрхүү байлаа нөгөө нэг одоо зайлтын нөгөө юу paragraph дээр title оруулж бичих илүү тиймэрхүү юм дээр бол тэр skill-ийг аягүйх нөгөө баг хугацаатаа бол тгийж ашиглаж байсан. Тэгээ нөгөө жижиг нөгөө техникүүд гэдэг юм аа. Тэндээ нөгөө true false юм уу дээр тэр гэсэлээ тэгээ not given аягүй нөгөө юу гэдэг илүү tricky юм шиг санагдах байхгүй. Ерөөсөө өгөөгөө тэрийн бүр яг бүгдийг уншиж true false-ийн одоо бүр байхгүй мэдээллийг бол not given юм. Тэндээр аягүйх бас алдсан байсан. Тэндээр яг хуу тэгэл яг ялцчихгүй бас унших хэрэгтэй болчтой. Тэгээд айлцал тэрүүгээр аз жоохон тоглолоос ялгаатай. Тоглолоо дандаа multiple choice болохоор бас арай. Гэтэ бас хүн дэвтэр аль нас хүн хэцүү гэдгийг хэлэхэд бас хэцүү юм байна. Тэгээ нөгөө нэг жижиг нөгөө юу хурдан хийх чадваруудаа гясгас нөгөө практистай сайн бэлдээд. Гол нөгөө нэг би нөгөө бидад сурах гэд хүмүүс ирээд байдаг штеп. Тэн дээр нөгөө нэг гол нь эхлээд английнхаа өөрөө төвшөнд мэдээд хэрэг бүр ингээд доош одоо юу гэдэг нь дунд чат мат ч юм уу яг акцент төвшөнд хүрэх хүртлээр ер нь миний хувьд бол багштай сурсан нэрээ дээр ах би болохоор багштай сурвал илүү сайн сурдаг гэсэн яг тэр одоо анх эхэлж байгаа үедээ тэгэж авч жаад өөрөө нэг дүртэй болоод нэг топ сайлцсан ингээд юм уу өөрөө бүр яг би тац сурч яг юу болохгүй байх гэдээ өөртөө тохолж ажиллаж байсан тийм үеуд бас байгаа тийм болохоор яг тэндээр бас нэмж зөвлөхөө өгвөл тийм байна аа тэгээд reading яг гол нөгөө нэг бүх өвчлөн бити юусэн ягаарэ яг нөгөө хэлсэн штэ төмөрөж хэлсэн бүх үгийг ойлгох гэдэг нь айгүйх санаална гол нөгөө бүр ерхий утгаар нь ч юм уус гол яг тийг өгүүлбэрийн яг юу санаалах гэдэг нь тэр мэрийг нь ойлгохгүй л амар юм л энд өөрсдөө нэг юм яг хэдэн асуулт байна л да нэг тийм их юм сонирхолтой гэдэг юм бодохгүй байна л да ихт одоо ярьсан гол нь ятсан асуултууд байна. Дээрэс нь зарим нэг асуулт нь нэг ихтэй ингийн асуулт байна. Одоо жишээлбэл алтын онооны юм шаардлагыг юу гэдэг чинь тэр мэрийг бол бүгдээ хачна гэсэн. Тэгээд бид нэг өөр нэг тийм агуу санаа асуулт байна. Одоо нэг арамчлал сурагч ЕШ хүү эсвэл гапир аваад тэр гадаад сургуулийн шалсан бэлтэх үү энэ дээр юу зүйлээ зөвлөгөө өгсөн асуусан юм л та. Одоо сүүлийн 2 жил нэг хүүхдүүд яг нэг байх ба нэг суулаасаа гатэр аваад шууд одоо ACT бэлдэх ч юм уу те. Тэгээд би их зүг шаарлахгүй мал хөксөн тийм хүн баа. Энд дээр яг хөрхэн бодлыг хийж байна.
Би болохоор яг нөгөө gap year аваа тэгээд эцэг дүндээ яг Монголдоо сурч төгссөн. Гэтэл бол тэндээ ерөөсө харамсдаггүй. Ер нь бол gap year авах гэдэг маань нөгөө юу надад айгүй тийм нэг хүсэж байгаа суурийг би болгосон болохоор ерөөсө нэг бүтлгүүцсэн гэсэн одоо бодохоор айгүй бас зүг юм болсон юм болов гэж бодож байгаа юм. Тэгэхээр gap year бүрээ хит удаан л биш бол яг нэг хоёр жилийн хугацаанд бол гайгүй авах гэж бодчих. Яг тэр хүүхэд өөрийгөө олох гэдэг бүр үнэхээр хүсээд явах гэдэг бол бүтүүл айгүй сайн хэрэг. Хэрэг бүтэхгүй бол яг дараачийн магистртаа яваад болохгүй гэж ч юм уу. Яг тиймэрхүү бас зорилгыг бас өөртөө тавьж өгөн. Тэг эцэг ихчүүд ч гэсэн нөгөө нэг гэфэр авчихаар тандраад нөгөө нэг загинж магнаад байдсан шүү. Тэгээд тэн дээр бол гэфэр нэрээ үнэхээр өөрийнхөө одоо үгтэй хүүхдийнхаа хүслийг яваад сосоод ч юм уу тэгээд үнэхээр тэр хүүхэд нь гадагшаа сумаараа бол тэр юм дэмжээд бас нэг хоёр жил яагаад байж болохгүй гэж одоо хэрэг бүртүүл яг өөрийнхөө хүснээр явна тэгээд хүүхдүүд яг өөрийнхөө хүснээ дамаараас ингээд явбал илүү урам зоригтой ч юм уу илүү идэвхтэй амьдарч чадна шүү дээ тий. Тэгэхээр тэр өнцгөөс нь илүү ойлгоод бас дэмжээрээ тэгээд манай эцэг аач хөрчсөн аюу их дэмждэг байсан. Тэгээд үндсэн ч гэсэн одоо дараа нь яах үедээ аюу их нөө төвшөж туулж дэмждэг байсан болохоор бас үди зэрэгтэй явж байгаа бах. Тэгээд юу эцэг эхчүүд бас тухай дээр аягүй чухал тийм хүрээлүүдээс аягүй бас нөлөөлнө. Gap year дахад сэтгэл зүйн маш сайн мэл дээр тийм гол нь gap year гэдэг нөгөө одоо сул цаг одоо юу гэдэг юм ямар хичээлд явахгүй байгаа цагаа өөрөө яг хүсэж байгаа бол юм бүх цагаа аягүй сайн тайм менежменттэй менежмент сайтай ашиглаж чадах хэрэгтэй шүү. Тэр чадварыг бүр яг өөртөө шаардлага тавин суулгаад тийм бол gap year чинь зөвхөн нэг одоо үгтэй сулч өглөөтэй цаг биш шүү дээ тийм. Тэрийг бас өөрөө хэр үр дүндээ ашиглаж чадна тэрнийхээ үр дүнд дараа гаргана. Тийм болохоор хүүхдүүд gap year авлаа гэдэг нөгөө нэг сул бичлөөтэй бити байгаараа өөрсдөө бүрийн улам илүүхтэй ачилж бүрийн зорилгоо биелүүлэхэд бол нэр зүтгээр. Тэгээ бүрийг одоо бүтггүй болчихвол одоо миний жишээн дээр яг л одоо юу гэдэг юм Монголда дахиад сурсан ч гэсэн дахиад боломжоо бас зөндөө гарч ирсэн гэж би танарт хэлсэн. Тийм болохоор тиймэрхүү нэг сэтгэлээр манад авах юм. Яг нэг хэсэг тэгээ өгүүлж мэлсад яг сэтгэлээр ондیں۔ Гэтэ уусныхаа дараа тэгээд босч ирээл тэгээд зараа нь яг what's next гэж ороорой. Тэгээ ер нь бол яг нэг хоёр жилийн хугацаанд бол надад окей нормал одоо хүүхдүүд айгүйх авдаг болсон нэлий том за тэгээд яг юу хэлэх чинь тэгээд авсан байлээ. Тийм болохоор тий тэгээд өөртөө л яг эцэг ихтэйг ассан ярилцал тэгээд хийдвэл окей no problem асуудал байхгүй. Тэгээд энэ төл өөрсдөөсөө самарч байгаа юм дөө. Яг нь тий нэрээ л өөрсдөө самар. ESET ч юм уу одоо тэр математикийн шалт бол яг манай ESET математикийн шалт англиэр л орсон юм. Тэгээд ганц математикс математикс ганцэр нэг илүү юм байгаа. Тэгээд бос боссан боссан их хэд байгаа ашиглаж байгаа юм л да. Тэгэл цагаа зохицуулж чадна гэвэл тэгэл өөр их дахир ажиллаж магадгүй үлсэн сам болох юм байна. Өөрөө нэрээ үнэхээр өсч ивэл тэгээд ажиж аяв чадна да. Хөөхдөд бол одоо уусаа тэгэл боломж мэдээлэх бүх юм байгаа чи тэгээд яаж чадахгүй шүү дээ. Одоо ч аюу гой юу юм зүтэй. Итгэмэт бүх юм байгаа чи. Намаг төсөл бол интернет байхгүй юм боломж тэтгэл хөдөлгөөн юу ч мэдгүйс. Хани юу гэдэг. Би ч тэр нэг юградын тэтгэлийг олох гэж өө ийм байд юм байна. Хүнээ мэдчихээд бүр амар баярлчихлээ. Одоо бол нэр бүх мэдээлэлүүд хаас агуу байна уу. Би бол аваншаа төсөлт бол гадаад сурч болно гэдгийг бол мэддэг ч үгүйсэн. Яг нь орц сурч болно гэдэг мэдсэн. Би орц сурах боломжтой байж байгаа би яа гэдэг боломж авчихсан. Тэгээд түүнээс бос дондод би сураад очиход болно гэдэг би орц гэдэг төсөж байсан. Одоо бол тийм гоо одоо тийш одоо бүх юм өөртөө бүх мэдээлэл бүх юм юу гэсэн хаана тэрийг одоо физик юм уу тэрийг одоо тэнүү жижиг гүрчсэн юм тийм физик акц бизнес гүрчсэн юм тийм. Тэгээд тэнд бичлээс бүгд бол бүгд байгаа. Тэгээд өөрийгөө таниад өөрийгөө олоод өөрийгөө бие хүн болгож хүчлээд тэгээд зорилгоо одоо тавиад тэгээд цагаа зөө зөвсөлдсөн байхад хэзээ нэгэн цагт би одоо зорилгоо биелүүлж тань гэж бодож байна. Яваа. Тийм өөр асуулт байна. Өөр асуулт байх уу? Өөр хитэ асуулт байсан л да. Тэгээд би нэг тоосонгүй нэг тийм
зарим юм их асуулт зарим одоо нэг ганц цаг юм ярьсан байсан л та. Чи нэг хараад үзтээ. Би нэг хараад уу я том давхар гарч байгаа. Коммент өгтөө. Чи бүтээр нэг өөрөөс магадгүй. Би чинь бас нэг арай өөр мэддэг шүү дээ. Чи бас нэг юм өөр мэддэг шүү дээ. За бүгд хийх тарья гэж. Аа нэ мастер сурахтаа хэдэн жилийн туршлагатай байсан бэ? Ажлын туршлагын шаардлага заавал хангах ёстой юу? Эсвэл жил нь хүрэхгүй байсан ч гэсэн хичээж байгаад явах тохиолдол аа юу? За би нөгөө сая Fulbright-ийн нэг юм дээр юун дээр орсон. Бас яриан дээр орсон болохоор энэний мэдээллийг аюу сайхсан. Одоо нөгөө Fulbright-ийн тэтгэл маань жил болгоо ингээд шаардлага нь өөрчлөгдөж явд юм билээ. Миний хувьд болохоор 2 жилийн ажлын туршлага шаардлагатай байсан. Тэгээ би 1 жилийн ажлын туршлагатай болчихвол шууд Fulbright-тай аплайдаад тэгээ өргөлөө гаргаж явж байгаад тэгээд одоо угаасаа 1 жилийн процесстэй гэж ярьсан шүү дээ. Тэтгэлэг шалгаруулах маань тэгээд миний 1 жил гүйтснэ гэж үзээ. Тэгээд 2 жилийн туршлагатай гэж шаардлага хангаад тэгээд яг явчихсан. Тэгээд тгийж явж байхад болохоор окей байсан. Одоо тэгсэн чинь яасан бэ гэхээр 1.5 жилийн бүр яг ажилласныхаа дараа өргөлөө гарах шаардлагатай байлээ. Тэгээд нөгөө сүүлийн одоо юу гэнэ вебсайтаас нь хамаарай. Шууд нөгөө Google дээр бараг Fulbright Mongolia гингүүд бараг US Embassy-ийн линкүүд гараад ирнэ. Нөгөө тэгээд тэндээс байхын бүх шаардлагатай мэдээллүүдээ авчихад бол бүрэн боломжтой. Ерхий мэдээллүүдийг бол хүмүүс тэгээд Google-ээс л тэгэл авчих уу. Я. Ер нь энэ дээр ер нь scholarship авахгүйд Монголын яэш өгсөн байх хэрэгтэй юм. Одоо ямар тэтгэлэг гэж авах гадаадд бол нэг Монголын яэш шиг бол нэг яахгүй авч хэлцэхгүй. Монгол төрлөг тийм л авах шиг. Надад 171 коммитууд нь бүгд тэрэ харагдахгүй байх шиг байна. За яг тийм надад л харагдж байгаа юм бол яг ингэ л баг шүү. За за за. Ни тиймэрх бол одоо хойлоо барай тэгвэл өндөрлөг тийш явах гэдэг. За тэгээд одоо ч уус үтээ 3 цаг 20 минут. Тэгэлж шүү. Нэг бүтэн старт ап төрийн зүцгээ цаг болчихлоо шүү дээ. За тэгээд аюу сайхан ярьслаг боллоо. 3 цаг босон мэт мэдхгүй сайхан ярьслаг боллоо. Харин тэгээ бас би бас юу яа барай 3 цаг юм уу дээр сочлоо шүү цагаар. Тэгээ айгүй бас нэг юу нэг ерөөхдөө хүмүүс хүргий гэсэн мэдээлэлүүдэд багцлаад айгүй гоё боломж олтоод ингээд бас энэ групт хүмүүс хүрч чадаад бас маш их баяртай байна уу. Тэгвэл нөгөө нэг хүмүүс айгүйх асуултууд тагсаж асуугаад гэсэн. Тэгээ бараг ингээд лайв хийж бол надаа бараг хамаагүй амар байсан. Тэгээд түрүүд бас санал тавиад бас яснад. Баярлалаа оруулж байгаад. Юуад мэдээж нөгөө аюутай ингээд лайв бод ясан. Баярлалаа. Яг яг нэг хүмүүсийн одоо нүдэнд одоо хах хязгаар нэг арай нэг өөр зүйл гарчсан уу гэж бодсон. Яг тэр нөгөө хүмүүс надад гайс цофт зооны дээр анхаарал тэнэс цаашаа ерөөс юу ч хардггүй те би тэр энэ талаар ингээд хөлийн ялцгийг яриадсэн нь энэ зүйлийн одоо цаатлын зүйлийг хүмүүс ингээд хасан нөлөө хүмүүс хэрэгтэй юм байхаг хүсэн яг тийм яриа боллоо. Тэгэхээр энэ бол өндөр бол юм байлц санахгүй юм л да. Юу гоё. За зэнсгээд дуусах та Тэ би үү. Таныг одоо би яах вэ? За баяртай хүмүүс ээ. Би баяртай. Тавы хаалаа.